Өдөртөө хүн дөрөөм дүргийн манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн дарга улсын хурлын гишүүн тогтсон оролцож байна. Танд дөрөөм дүргийн. За, өрөөм дүргийн. Тэр элчд бус чуулган одоо нэлээд хэлээ. Өчигдөр. За, элчд бус чуулганаар бол үндсэн нэг 8 асуудал хэлэлцэхээр төлөвлөсөн байгаа юм байна. За, ер нь бол ач холбогдлын хувьд одоо яаралтай хэлцэж батлах хэрэгтэй гэсэн ийм одоо чиглэлийг бол барьж байгаа юм байна. Яг жишээ нь тэр нэг татвартай холбоотой хуйлд бол байгаа. Тэгээд хэд хуйлууд байгаа. Тэгээд яг тухайлбалын татварын багц хуулийг батлснаар үнэхээр одоо юу гэдэг нь татварын бааз суурь өргөжих гэдэг юм уу? Яг энэ аж ахуйн нэгжүүдээр очих татварын дарамт одоо багасгах гэдэг юм уу? Энэ талын зохицуултууд үнэхээр орж суусан байна. Баярлалаа. Тэгэхээр улсын хуулийн ээлж бус чуулган нэлтээгээд эхлээд явж байна. 8 асуудал хилцэхээр шийдвэрлсэн байж байгаа. Энэ дотор татварын 3 хууль, худалдаа авах 1 хууль, эшталтуулын 1 хууль. За, тэгээд цаана 3 томилгоо тоолбоо. Ингээм 8 асуудал хилцэх. За, татвар хуулийг хилцэх заашгүй шаардлага байгаа юм. Өнгөрсөн оны 5 сард засгийн газраас өргөн барьсан татварын багц хууль. Энэ дотор татвар ерөнхий хууль, аж ахуйн нэгж орлого албан тэрэн тухай хууль, хувь хүн орлого албан тэрэн хууль гэсэн юм 3 хууль байгаа юм. За, энийг яралтай баталж гаргах шаардлага бол байгаа юм. Нэгдүгээр нь жил болчлоо их хурд өргөн бариад. За, нөгөө талаас нь юу вэ нөхөр? Хамгийн гол нь энэ аж ахуйн нэгжүүдэд их олон шинэлэг зүйлүүд гарч ирж байгаа юм аа. Нэгдүгээр нь бол татварыг хялбаршуулах чиглэл рүү бид нэр их анхаарал тавьж байгаа юм. Одоо ч ингээл татварыг чинь сар бүр өдрөл бүр тайлан гаргана. Тайлангийн дагуу татвар төлнө гэл. Тэгэхээр одоо жилд орлогоос нь хамаарвалж жилд нэг удаа тайлан гаргадаг болж байгаа. Жишээлбэл одоо 50 сая доош орлоготой тийм аж ахуйн нэгжүүд бол жилд нэг л тайлан гарах. За, 1.5-аас 1.5 тэрбумаас доош жилийн орлоготой аж ахуйн нэгжүүд 1% татвартай болох. Одоо 10% татвартай байгаа. Аж ахуйн нэгж орлого албан татвар нь 10% байгаа. Тэгээ 90% чөлөөлж өгч байгаа. 9% чөлөөлж байна гэсэн үг. Тийм учраас бол энэ аж ахуйн нэгжүүд бол маш том боломж байна. Монгол улсын хэмжээний нийт аж ахуйн нэгжийн 96.5% нь 1.5-аас доош одоо 1.5 тэрбумаас доош жилийн орлоготой аж ахуйн нэгжүүд байна. Тэгэхээр манай нийт татварын татвар төлж байгаа аж ахуйн нэгжүүдийн 97 орчим хувь нь энэ татварт хамрагдчихж байгаа юм. Тийм учраас энэ хууль бол олон одоо аж ахуйн нэгжүүдийг анхаарал татсан, хурдан гараасаа гэж бодож байгаа ийм одоо хууль байж байгаа маа. Тийм учраас их хурлын энэ хуулийг яралтай хилцэн шийдэх хэрэг байна гэдэг агуулгаар хандаж ээлжид бус чуулганаар зориуд энэ асуудлуудыг ярьж байгаа юм. Ашт малтмалын хуулийн дээр бол 2.5% татвартай байхаар алтны татварыг ингэж тооцсон байлаа. За, ер нь бол яг хуу хэрхий багуна гэдэг ийм шүмжил бол яваад байгаа. А, нөгөө талда одоо бол баг 9 болчоод яваад байгаа юм шүү дээ. Хууль байхгүй учраас тэр нөгөө нь тий 10 болчоод. А, одоо юу гэдгийг хулгайгаар энэ алт тушаалт бол одоо буурч байна гэдэг нэг ийм асуудал ярьсан. Тэгэхээр 2.5 нь одоо юу гэдгийг тийм баг хувь тооцогдоод энийг үнэхээр нэмж болохгүй гэсэн юм. Ядаж 5% ч юм уу бол. За, тэгэхээр ийм л байгаа юм л да. Бид чинь энэ алт бол стратеги бүтээгдэхүүн. Манай валютын гол нөөц алтар баталгаажиж явдаг. Тэгм учраас алтны үйлдвэрлэл олох чухал байгаад байгаа юм. За, бид чи яг хөөтэй 68% татваргад тогтоогоол ингээд яхан савлгаа үүсгэж байгаа юм байгаа. За, 2014 оноос хойш алтны цоор татварыг 2.5% болгоод явж ирсэн юм. Тэг алт чинь бол өөрөө өснө нэмэгдэх татвартай бүтээгдэхүүн, өснө нэмэгддэг. Сая 1 сарын 1-ээс эхлээд энэ өнгөрсөн 2 сарын хугацаанд нөгөө 2.5% татвар байхгүй болцсон. Тэгэхээр суур татвар нь өөрөө 5% болчихж байгаа. Дээр нь өснө нэмэх татвар чинь үнээ шалтгаалсан. Үнээ шалтгаалсан өснө нэмэх татвар маань өөрөө бас 5% байгаа. 5 орчим. Тэгээс одоо бол алтны үн нэлээ гайгүй болчих гэсэн зэрэг татвар нэмэгдээд байгаа. Ийм учраас алт бол нэг 10 орчим хувь дор чичлээ алтын татвар. Эхний 2 сарын байдлаар өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахаар нэг татварын юу алтны тушаалт 81% буурсан байна. Та нар мэдж байгаа Монгол Улсын гаргаж байгаа статистик мэдээллээр эхний 2 сарын байдлаар 81% буурлаа гэж байгаа. Тэгээ алтаа бид өөр дөр авч чадахгүй байвал цаашдаа валютын ашиг тухай асуудал бас сөргөр нөлөөл. Нөгөө талаас юу вэ нөхөр? Манай зэрэгэлдээх хоёр хөршийн зэрэгэлдээх орнуудын
энэ алтан татвар ямар байна гэдгийг бид нэг сайн харах хэрэгтэй. Өнөөдөр Орос улбарын улс бүгд найрамдах хатард улс Казахстан улсуудын хөлнөлөг 4.5-аас 7 орчим хувь байна. Тэдэлэн 7. Тэгэхээр бид 10 байх юм бол татвар тушаал алтан тушаалд манайх хувь биш нөгөө хөршүүдөр явчих гээд байна. Тийм учраас алтаа дотооддоо худалдаа авалтыг дэмжих зорилгоор валютын нөөцийг бий болгох зорилгоор ер нь алтын татварын хэмжээг хуучин байсан 2.5 дараа нь болгоё. Тэгээд 5 жилийн хугацаанд мөрдий 2023 оны хүртэл мөрдий гэдэг ийм одоо хуулийн төслийг засгийн газар өргөн барьсан. А энийг одоо энэ 7 хоногт улсын хурлын чуулганаар хилцэнэ. Гэж ингэж одоо шийдэд байж байна. Тэгээд энэ бол яг хэрэг цаг үеийн нөхцөлтэй холбоотойгоор авч хэрэгжүүлж байгаа ийм арга хэмжээ юм. Гурам томилгоотой холбоотой асуудал байгаа. За авилгатай тэмцэх газрын одоо дарга дидаргын бас асуудал ерөнхийдөө байна. Энэ бол бас нэлээд маргаан дагуулсан хүмүүсийн жил хугацаанд дууссан дуусаагүй гэдэг ийм асуудал бол яригдчихэж өгдөг. Бүлэг бол энэ дээр ер нь бол хугацааг дууссан гэж үзэж байгаа юм. Энэ асуудал ихээр орулсан. Тэгэхээр энэ гурван гурвуулгийн ерөнхийлөгч санал болгодог албан тушаалууд шүү дээ. Зэвсгийн жанжтавын дарга улсын ерөнхий прокурорын орлогч хоёрыг бол улсын хурлаас зөвшөлдсдөг. Тэмцээс их хурлаас зөвшөлдсөл явуулчихна. За, электрон тэмцэх газрын дарга дид даргаыг бол улсын хурал томилдог. За, Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс санал болгодог хуулийн дагуу. Энэ хуулийн энэ дагуугаа ерөнхийлөгчийн зүгээс одоо үр өгсөж байгаа электрон тэмцэх газрын дарга дид даргаыг бүрэн эрхээ хугацаанд дууссаа гэж үзээд их хуралд дараагийн хүмүүсийн нэрийг санал болгож өргөн барьсан байгаа. Тий. За, энэ асуудлыг ямарч байсан их хурал энэ удаа ээж тусаар хилцээ гэж байгаа юм. Тий. Гэхдээ хууль зүйн хүрээндээ бол асуудал бас байгаа юм би. Яг одоо бүрийн эрхээ хугацаанд дууснуугүй юу гэдэг асуудал бол өөрөө маргаантай байгаа юм. Энэ асуудлаар үндсүүлэн цэстэр гэсэн маргаан явж байгаа гэж би сонссон. Тэгэхээр энэ асуудлыг бол бүлэг нийлэн хуцтай ярих уу. Одоо бол нэгэн бүлгийн шийдвэр гараагүй учраас бол би байр сууриа илэрхийлээд их ёстой гэх ёстой гэж хэлэх боломжгүй байгаа гэдэг энэ асуудлаар. Хэрэгтлээ оногт улсын хурлын чуулганаар хэлцэх болов уу гэж бодож байна. Тэрний өмнө намын бүлэг хуралдаж нэгдсэн одоо шийдэлд хүрч байр суурь гарна гэсэн юм бодолтой байна. Авилгын эсрэг хөл, авилгатай тэмцэх хөл, тэгээд нөгөө таны ажлын эсхийн ахлаад баталсан төрийн албаны тухай хууль энэ хоёр яг энэ давлгын дор зөрчилдөж байгаа юм шиг гэж ойлгосон л доо. Энэ төрийн албаны хуулиар болохоор зөв ойлгож байна. Тэгэхээр юм гая. Төрийн албаны тухай хуулиар бол нөхөн томилох гэдэг ойлголт бий. Энэ бол зөвхөн төрийн албаны зөвлөлийн гишүүдийн хувьд байгаа. Төрийн албаны зөвлөлийн гишүүн хугацаанаас өмнө үүрэгтэй засаж хөлөлдөх юм бол түүний үлдсэн хугацаанд нь дараагийн хүн нөхнө гэдэг юмыг төрийн албаны хуулинд оруулж өгсөн. Энэ бол зөвхөн төрийн албаны зөвлөлийн гишүүдтэй холбоотой асуудал. Тий. За, авилгатай тэмцэх газартай холбоотой асуудал авилгатай тэмцэх хуулиараа зохицуулна. Тий, авилгатай тэмцэх хуулиараа зохицуулна. Тэгээ энэ хууль нь бол яг 6 жил хугацаар томилно гэж байгаа. 21-р зүйл дээр 21-р 21-ийн 1-дээ санагдаж байгаа 6 жил хугацаар томилно гэж байгаа. Гэхдээ 21-ийн 5 дээр бас нөхөн томилно гэж бас байгаа. Тий. Тэгэхээр энийг бол хууль зүйн хүрээндээ нэлээ сая явах хэрэгтэй асуудал юм байна л гэж ингэж бодож байна. За, 27 хоног бол хаврын ээлжид бас чуулган болоод хуралдаа завсарлан. За, хаврын чуулган тунтах гээд бас ингээд залгуулад эхэллээ л дээ. Тэгээд хаврын чуулганаар бол хилцгээр төлөвлөж байгаа нэлээд хэдэн том том асуудлууд өрн байна гэдэг. Өчигдөр их хурлын дарга энэ ээлжид бас чуулганы нээлтэн дээр хэлсэн. За, эндээс нэг анхаарал татсан асуудал нь тэр нэг хянан шалгах хороо гэдэг ийм бүтцийн байгууллагыг бий болгох гээд байна гэж ойлгосон л даа. Одоо хуучин яг нэг социализмын үед ардын хянан шалгах хороо гэл нэг хүн болгоныг дуудаал нэг захиргааны хариуцлага тооцдог нэг ийм одоо байгууллага байсан юм шиг байгаа. Тэгэд магадгүй одоо зүгээр юу гэж чинь их хурлын дарга ингээ хэлцлээ дараа өчтрөөс хойш одоо юу гэдгийг цахим орчинч гэдэг юм уу олон нийтийн дунд ямар одоо яг энэ асуудалтай холбогдуулаад яриа өрнөд юм гэхэлэр өнөөгөө улсын хурлын чинь хууль тогтоодог хууль баталдаг хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьдаг биш одоо нөгөө мөрдөн шалгах чиглэл рүү явлаа. Бүр хажуудаа ийм байгууллагатай болж аваад гэдэг нэг ийм шүүмжлэл яваад байгаа. Магадгүй даргын зөвлөлийн дараагийн зөвлөлтөөр ийм асуудал ярьсан юм. Энэ яг ямар статус байх болов? Тэгэхээр бол хаврын чуулганаар хэлцэх асуудал үндсөлийн өөрчлөлт асуудал байгаа. За, үндсөлийн өөрчлөлтийн асуудал бол нэг дөрвөн чиглэлийн том өөрчлөлт байх юм. Үндсөлийн өөрчлөлт өөрөө бидний зүгээр одоо бэлтгэж боловсруулсан байдлаас харахад бол нэгдүгээрт нь бол энэ парламентыг боловсруулангуй парламентээ улам төгөлдөршүүлэх
хариуцлагатай болох юм чиглэлцээ өөрчлөлтүүд байгаа. Одоо энэ дотор хол асуудал бий. Тухайлбал гişüüдийн эрүүлэн татдаг болох толботой юм хүртэл байж байгаа юм. За хоёр дахь нь засгийн газрын эрх мэдлийг нэмэгдүүлж тогтвортой байлгах чиглэлцээ юм өөрчлөлтүүд байгаа. Жишээ нь үгээр сайд сайд нараа томилдог чиглэлд тогцруулдаг болох ч юм уу. Айл болох тогтвортой байх. Гэхдээ одоо ч бид чинь засгийн газрын хугацаа 1.5 орчим хувь байна. Жил байна гэдэг байгаа шүү дээ тий. За, гурав дахь нь бол шүүхийн бие даасан харатус. Гол нь харатус болгох чиглэлдсэн ийм одоо өөрчлөлтүүдийг хийж өгч байгаа юм. За, дөрөв дахь нь орон нутгийн засаг захиргааны байгууллагууд илүү иргэн рүү чиглэсэн юм шууд арчлалыг хөгжүүлэх чиглэлсэн ийм өөрчлөлтүүдийг ийм л дөрвөн том өөрч багц өөрчлөлт байж байгаа юм. Нийт одоо байгаа үндсэн хуулийнхаа 20 орчим хувийг өөрчлөхөөр энэ хуулийн төсөл бэлтгэгдсэн байгаа. 2009 онд үндсэн хуулийг өөрчлөх журмын тухай хууль гэж баталсан. Энэ хуулийн хүрээнд л хийгдэж байгаа асуудал. За, өөр чи ярьж байгаа асуудал бол одоо улсын хурал хянан шалгах чиг үүрэг гүйцэтгэх үгүй юу гэдэг энэ чиглэлийн асуудал байгаа юм. Энэ чиглэлээр үл яг хөөр үндсэн хуулийн өөрчлөлт асуудал нар л яригдвал яригдана. Тэрнээс тусдаа бие дааж энэ асуудал үл яригдахгүй тий. А зүгээр яг 17 онд бид иргэдэр хилцүүлэх хийсэн үндсүүлийн өөрчлөлт асуудлаар. Тэгээд хилцүүлэх хийхэд иргэдээс маш их олон санал татамж ихтэй гарсан санал бол ер нь энэ хяналт шалгах чиг үүрэгтэй байгууллага байвал яасан юм бэ? Бид хяналтгүйгээс болоод энд хөрөнгө мөнгө замбрааггүй боллоо. Тэ? Энэ бол хэрэгсэ хитэрлээ. Тийм учраас энэ хяналтын тухай асуудал чухал байна гэдгийг их ярьсан. Тэгээд энтэй холбоотуулаад ер нь парламентын хяналтыг байх уугүй юу гэдэг асуулт үндсүүлийн өөрчлөлт асуултыг ярьж байгаа юм. Парламентэд энэ хяналт шалгах чиг үүрэггүй бүтц байх уугүй юу гэдэг асуултыг ярьж байгаа юм. Би тэрний хүрээнд нь улсын хурлын дараа байр суурь илэрхийлж ярьсан болов уу гэж ингэж бодож байна. Тийм дүр миний бодол шүү дээ энэ бол. Тийм учраас одоо яг хяналт шалгах ийм хууль оруулах гэж байгаа гэдэг ч юм тийм болов байхгүй байгаа. Тэгэхэд энэ хэрвээ байгууллаа гэж бодоход одоо юу гэдэг олон нийтийн анхаарлын төвд байгаа жишээ нь шийдэгдэхгүй олон жил болж байгаа энэ зоргоогсны хэрэгээс ахуулаад ч юм уу иймэрхүү хэрэгүүдээр ажиллах ийм бүтцтэй явах юм уу? Эсвэл одоо магадгүй юу гэдгийг яг тухайн үед нийгэмд ингээд үүсэж байгаа асуудлыг бас шалгаа явчих юм. Нийгэмд үүсдэг яг уу одоо бол яг бүтцэд нь ямар байх уу, чиг үүрэг нь ямар байх уу гэдэг асуулт хоогт яригдаагүй бай. Тэ. Тэгэхээр би бол хэрэг байгууллагууд бол аль хэдийн л авч үзэх байх. Тэ. Үсэж байгаа нөхцөлөлтөгч авч үзэхээс орохгүй байдал үүсэх л байх л гэж бодчихжээ. За, тэгвэл энэ үндсүүлийн өөрчлөлт асуудал бол нэг тод том руу яриаллаагаа юм болоод тохон даалгах энэ асуудлыг үү. Үндсүүлийн өөрчлөлтийн төслүүд бол бэлэн болцсон. Бэлэн болцсон. Улсын хурлалд хаврын жолгоноор өргөнөх чуулга ирсэн. Тий, одоо бол нэг үндсүүлийн журмын тухай хуулиар чинь үндсүүлж аюулгүй хөндөр босготой. Нэгдүгээрт чинь бол бид одоо байгаа үндсүүлийнхэн 33.1-ээс илүү өөрчлөлт хийж болохгүй. Хоёрдугаарт одоо төрийн тогтолцооны асуудлаар өөрчлөлт хийж болохгүй. Тий. Чиний үгдээ одоо парламентын засгалтаа орон шууд ерхэлдэж шилжих гэж юм уу? Ийм хийж болохгүй энэ хуулиар. Тийм учраас бол энэ хүрээндээ өөрчлөлтүүд байгаа. Нийт өөрчлөлт нь 20 орчим хувьд нь байна. Тэгээ миний саяны хэлсэн дөрвөн чиглэлээр л бид өөрчлөлт хий. Энийн парламентыг төгөлдөршүүлэх хариуцлагын тогтолцоогоо бий болгоход их чухал ачаалалтай болох юм байна л гэж ингэж үзэж байгаа. Таны хувьд бас яг энэ үндсүүлийн өөрчлөлтөн дээр нөгөө тэр орон нутгийн засаг захиргаа тал руугаа чиглэсэн дэд бүлэг дээр нь ажлын хэсэгт нь ороод ажиллаж байгаа. Магадгүй өнөөдөр юу гэдгийг сонголт өгөхөөр орон нутгад энэ улс төржилт бол хэрэгс хэтэрсэн. За, нөгөө 2-3 сая хүн амтай одоо нэг сумн дээр за магадгүй одоо юу гэдгийг цаашлаад өөр жижиг нэгжүүд дээр бол улс төржилт маш их байна гэдэг нэг ийм асуудал ярьсан. За, энийг зохицуулахын тулд одоо юу гэдгийг сумын засаг дарааг тухайн орон нутгийн иргэдээс нь одоо санал аваа сонгодог болоё гэдэг нэг ийм зүйл ярьсан. Үндсүүлийн яг таны энэ ахлаад явж байгаа ажлын хэсгийн өөрчлөлтөн дээр ийм асуудал тоссон уу? Үндсүүлийн 4-р бүлгийн орон нутгийн засаг захиргаатай холбоотой асуудал энэ чиглэлээр бид нэр ажлын хэсэг дотор дид ажлын хэсэг болоо явж байгаа. За, гурван том өөрчлөлт байгаа. Тий. За, 1-р яг чиний хэлдэг асуудал. Ер нь одоо иргэдээс ирж байгаа хамгийн гол санал энэ улс төрчлөлт гэдэг юм орон нутгад байхгүй болох гэж үг. Нэг гэрээ хоёрч хорондоо улс төрчж байна. Аа, айл сахалт юм хүмүүс ч улс төрчж байна. Тийм учраас энийг нэг авч үзэчээ гэдэг юм их санал хэрж байгаа маа. Тийм учраас бол бид үндсүүлийн өөрчлөлтөнд ямар зүйл оруулж байна вөхөөр сум дүүрэг баг хоронд улс төрийн нам үйл ажиллагаа явуулахыг хориглоё гэж.
сум, дүүрэг, баг хорооны засаг дарга иргэдэд урлын төлөөлөгчд нэр дэвшигтэй улс төрийн намаас нэр дэвшүүлэх болио гэж. Ингэхээр л улс төрч байхгүй болно гэж үзэж байгаа. Нэг тахад том өөрчлөлт. Энэ бол бид нар хийчих ёстой том өөрчлөлт гэж бодож байгаа. Хоёрдугаарт нь аймаг, сум, нийслэл, дүүрэг хороодын дарга нарыг сонгох томилготой холбоотой асуудлууд дээр зарчмын өөр байдлыг гаргая гэж байгаа. Өнөөдөр багийн даргаыг бол иргэдээс нь сонгож байгаа. Тэгэхээр олон ах дүүтэй хөдөөгийн багуудад бол олон ах дүүтэй тийм нөхөр бол байнгын багийн дарга хийж байна шүү дээ. Тийм. Хурал боллоо нөх хэд ах дүү нар авчирсан өөрөө сонголж идэг тийм. За сум аймаг нийслэл дүүрэг гээд ирэхээр нөгөө засаг дарга нас чинь иргэдтэй үйлчлэхээс илүүтэйгээр нөгөө хідэн төлөөлөгч нартай үйлчлэх гэж дурчиж байгаа байхгүй. Тий. Одоо 21 төлөөлөгчтэй сум гэхэд 11 төлөөлөгч авсан нам нь ирэхээр явж байгаа байхгүй юу? Гэтэл тэнд юу харагдаж байна вэ гэхээр иргэдийг ялгуурладаг, малгуулдаг юм их байна гэж яриад байгаа юм. Тийм учраас бол бид нэр энэ байдлаас гаргыг гэдэг үтнээс нь сум дүүргийн даргаыг бол иргэдээс нь сонгоё. Аймгийн нийслэлийн даргаыг бол ерөнхий сайд томилдог болоё гэж. Ингиж өгөх юм бол ер нь иргэд рүү хамтсан ийм үйл ажиллагаа явуулах орн нутгийн тогтолцоо нэлээ өөр болох юм а гэж ингэж үзэж байгаа. Тэгвэл өнөөдөр засаг дарга нар чинь нэг нүгөө хэлэхэд нэг иргэд рүүгээ чиглэсэн үйл ажиллагаа явуулахаас гадна илүүтэйгээр төлөөлөгчтөө ажилтай байлгах, тэдэнд нэг газар олгох, тэдэн тендер өгөх гэдэг ингээд энэ төлөөлөгч тоглох ажил руу яваад байгаа юм. Тэгм учраас энийг үнцэд нөрчлөё гэдэг юм. Зарчим 2 дугаарт нь явж байгаа. За 3 дугаарт нь бол хотын тухайн асуудал 92 оны үнцэл батгдал тэрийн сош ярьсан асуудал шүү дээ. Тэгэхээр хотын статусын асуудал байх үед асуудлыг яриад улсын зэрэглэлтэй хот гэж бай, аймгийн зэрэглэлтэй хот гэж байя гэдэг. Ингээд хотын асуудлыг энэ үнцэн хуулинд орсон. Үндсэн хуулинд үндсэндээ орон нутгийн холбоотой энэ 3 том зарчмын өөрчлөлт байна. Ерөнхийдөө аймаг дүүргийн одоо засаг дарга нарыг томилцохоор яг улс төрчлөлт нь алга болох уу? Тэдэргүй ерөнхийдөө чинь өөрөө л улс төрийн нам улс одоо сонгогдсон байна. Олонх улс аймаг нийслэлийн дарга, дүүргийн дарга үгүй. Аа за, аймаг нийслэл. Тий. Одоо чинь гол тэр доорх хэсгүүдэд буюу сум дүүргээс доош хэсгүүд улс төргүй болгоё. Аа. Ерөнхийдөө сайд чинь бол ийм улс орны хэмжээний юм удирдах хэвчээ. Гэтэл аймгийн дарга нас чи одоо сонгогддог болчихвол ерөнхий сайд үгэнд орохгүй гэдэг асуудал үүсэх байхгүй. Тэр агуулгаар нь аймгийн дарга нарыг нийслэлийн даргаыг бол засаг дарга юу ерөнхий сайд томилдог болоё гэдэг юм зарчим юм шиг. Улсын чанартай хот гэдэг статусыг бас бий болгоё гэсэн үг. Тэ. Энэ дээр одоо жишээ нь үгдгийг нийслэлээс өөр за дархын эрдэнч гэдэг юм уу? Аль аль нь ер нь хот болохоор аль нь одоо тэр орн нутгийн шиг яг хууль гарсны дараа л одоо аль аль нь оруулах гэдэг асуудал ярих байх. Одоо бол бидний төсөлж байгаагаар бол дархын эрдэнтэй асуудал ярих байх хотын асуудал дээр. Орн нутгийн чанартай гэдэг нь бол аймгийн төвд томоохон суурин газруудын асуудал яг. Энэ бол хууль гарсны дараа ярих асуудал. Энэ хоёр тэгэд юугаар ялгаатай байх юм? Улсын чанартай хот болчихороо эрх мэдэл магадгүй юу гэдэг нь тэр дах эрдэнтэй ч юм эрх мэдэл нь одоо нэмэгдэн гэхээс илүүтэйгээр хотчл бий болоод байна. Тэгэхээр сүүлийн үед бол энэ уул урхаад агсан хотууд бий болчихлоо. Аймгийн төв зарим томоохон гадаад өөрөө өссөн гэсэн тэлт бий болоод ирж байна. Улаанбаатар хотыг задлж жижиг хотууд болох шаардлага үүсэж байна. Ийм учраас хотын асуудлыг бол статусын асуудлыг үндсэн хуулийн тусгаас өөр аргагүй болж байгаа. Манай одоо үндсэн хууль ашин засаг захиргааны нутгийн төсвийн нэгж дотор хот байна гэж байгаа юм. Тэгэхээр аймаг дотор хот байна, сум дотор хот байна. Тэрнээс биш дан хот гэдэг ойлголт байхгүй байхгүй юу. Тэгм учраас энэ хот гэдэг ойлголтыг дангаар нь хот засаг захиргааны нэгж байна гэдгийг үндсэндээ хуульчилж өгч байгаа шүү. Одоо бол яг дотор нь л байна. Жишээ нь одоо ийм байгаа шүү. Орхон аймаг, аймаг дотор Эрдэнэт хот. Дархан уул аймаг, Дархан хот. Тэг ингээд аймаг дотор очиж оролцсон байхгүй тий. Энийг дангаар нь хотыг засгийн нэгж болгож байна гэж ингэж ойлгож байна. Яг үндсэн хуулийн өөрчлөлт бол сүүлийн хоёрч парламент ярагдаа за одоо ингээд гурав дахь парламент дээр аль бас ярагдаал явж байна. Яг одоо бол үндсэн хуулийн өөрчлөлтөө хийхэд Монгол Ардын намын энэ 64 гишүүн одоо санал нэгдэж чадах юм бол явчихлаа.
Одоо тэгээд ер нь Монгол Ардын намын бүлгийн 64 гүшин хэр санал байгаа юм. Үндсэн хөлтэй асуудал болоод ер нь одоо бусад асуудал дээр. За үндсүүлэх асуудал дээр би санал нэгнэ гэж бодож байгаа юм. Өнгөрсөн онд манай үндсэн хуулийн нөгөө зохион байгуулах ажлын комиссаас улсын хурлын гишүүдэд бидний энэ бэлтгэсэн төслийг дэмжиж байгаа хэсэг асуудлаар гишүүд ханд санал асуулга явуулсан. Гарууск зурлсан. Тэгэхэд 76 гишүүнээс 63 гишүүн үндсэн хуулийн төслийг дэмжиж байна гэж санал өгсөн. А тэр байр суурь хэвээрээ байгаа байвал 57 орхлогтой байхгүй юу? Тий. Тэгэхээр болоо 63 гэдэг бол хангалттай тоо байгаа. Зүгээр тэр байр суурь одоо өөрчлөгдсөн үгүй мэдэхгүй тэрнээс хойш. За манай намын бүлгийн хувьд бол одоо бол бид нэг их хорндоо муталцаал талцаад ах юм бол гарахгүй болов уу гэж бодож байна. Ялангуяа үндсэн хуулийн асуудал дээр. Үндсүүлийн асуудал бол үнэхээр ингээд нэг өнгөрсөн саяны 28 жилийн энэ хугацаа ингээд эргэж харахад бол парламентэд нэг нам 57-оос дээш суудл авсан нөхцөлд л бид үндсэн хуулинд өөрчлөлт орох юм байна гэж үзэж байгаа. Бус нөхцөлүүд байхгүй юм байна гэж. Магадгүй 2016 онд Монголчуу санал өгтөө үндсэн хуулинд баг зэрэгч гэсэн өөрчлөлт хийчихсэ гэж бодож өгсөн байх гэж үсэхгүй гэж бодож байна. Үндсүүлийн өөрчлөлт асуудал олон л парламентд дамжиж ярагдж ирсэн. Гэхдээ нэг нам юм дамгаа байгаа үед хийхгүй бол өөр нөхцөл яагаад ч хийдэггүй юм шиг байлаа. Нам хоорондоо зөвшөлдсөн. Тий, ерөнхийлөгчтэй зөвшөлдсөж ойлголцсон. Маш олон улс төрийн намуудтайгаа зөвшөлдсөж ойлголцсон. Гэхдээ үндсэн хууль бол өөрөө зөвшөлдсөл ойлголцлын хүрээнд л батлагддаг, бүтээгддэг зүйл. Түүнээс бус тухай шиг олон хороо явдаг бас зүйл биш. Тийм учраас нөгөө талаас нь бол бид нэр аль болохоор зөвшөлдсөл ойлголцлын хүрээнд нь шидэх ёстой гэж бодож байна. Тийм учраас нэг том өөрчлөлт байхгүй аль болохоор одоо үүсээд байгаа энийг тулгамдоод байгаа асуудлуудаа шийдэх чиглэлдсэн ийм өөрчлөлтүүд голж байгаа. Одоо тэгэхээр Монгол Ардын намын бүлэг нөгөө 32, 33, 27 гэдэг ийм асуудал ер нь байгаа юм. Гэхдээ одоо энэ асуудал бол үндсэндээ би байхгүй болж байна л гэж хэлнэ. Тий. Одоо бол бид улс төрийн намын хувьд сонгуульд өгч байна. Одоо жил гарахны хугацаа үлдлээ. Бид 66-ны сонгуульд сонгуулийн амлалтыг биелүүлэх олон зүйлийг амлсан. Энийг биелүүлэх зайлшгүй шаардлага байна. Татвар хувьд гэлэхэд өнөөдөр бид амлсан асуудал багхгүй. Нэг хөвтэй болгоно гэж дэрэгл хэрэгжүүлж байгаа асуудал. Тийм учраас бидэнд бол хийх олон том асуудлууд байна. Тийм учраас бол одоо манай гишүүд бол урагшаа хараад ив нэгдэлтэй тачилна л гэж ингэж бодож байгаа. Та чинь бүлгийн дараагаар тамилгадаад хэр удаж байгаа лээ? 6. Гэхдээ 6 сар болоогүй. Болоогүй. Яг энэ гишүүд 5 сар л болчих. Аха. Базаж ажиллахад энэ 64 гишүүнд одоо юу гэдгийг нэгтгэж ажиллахад бас хэр вэ? Гэхдээ яг нь ер нь бол энэ олон хүний эн чинь бол зүгээр нь юу гэдгийг нэг үйлдвэр ажилчин ч гэж тийм ойлголттой хүмүүс биш шүү дээ. Бүгдөө Монголын төрийг барилцж байгаа олон салбараас орж ирсэн олон бүлгийн төлөөлөл байхан шүү дээ. Өөр өөр ингэсэн үзэл баримтлалтай. Тийм учраас бол удирдахт бол чамаггүй ажил. Гэхдээ нэг зорилготой хүмүүс. Бид одоо 16-ны сонгуульд амлсан амлалтаа биелүүлэх ёстой гэсэн нэг юм зорилготой хүмүүс байхгүй юм чинь. Арт хүнд юм амалцсан. Тийм учраас бол бас сайн тал нь энэ. Тийм учраас бол би энэ бүлэг бол ойлголцол зөвшөлдслийн хүрээнд л асуудлуудаа шийдчих واخ хэвээр. Тий. Тэрнээс хүчээр төрөө барьчвал явахгүй болох гэж бодож байна. Тэгээ манай гишүүд бол харин одоо ойлголцол зөвшөлдөл энэ рүү нилээ сая явж байгаа гэж ингэж бодож байна. Мөрийн хөтөлбөр гэснээс Монгол Ардын намын 2016 онд төвшүүлсэн мөрийн хөтөлбөр ер нь яг хэдэн хөвтэй бийсэн гэж та бүхэн үзэж байгаа. Энэ 3 жил бол үндсэндээ ингээд яг харж байхад улс төр жил гэдэг юм бол тэгтээ дэрэг бол хангалттай бол нэг засгийн огцруулла ахиж огцруулах гэж үзлээ. За тэр бол яг ингээд огцруулах шаардлагагүй гэдээ үзээ явчлаа. За сүүлд нь одоо 40 хоног гацлаа нэг хүн огцруулах гэж. Ингээл ер нь бол улс төр жилд аваад энэ 3 жил бол баг болчихсон юм шиг. За тэгэхээр юм байна. За яг бид
юм хийгээгүй ш, хийж байгаа асууд олон байгаа. Нэгдүгээр тул эдийн засагт тодорхой хэмжээний өсөлтүүдийг бий болгож, энэ өсөлт бий болгосоор хуримтлал бий болгож, төсвийнхөө тэнцлийг сайжруулж, үүгээрээ дамжуулж нийгмийн хамгааллын асуудлуудыг шийдэж байгаа юм байна. Бид чи холын асуудлууд амлсан. Тухайлбал одоо нөгөө дөрвөн хүүхэдтэй эхчүүдийн тэтгэмжийн асуудлаас эхлээд малчтын тэтгэврийн насыг нарчлуулахаас эхлээд энэ асуудлууд үргэн шийдэе яваад байгаа шүү дээ. Одоо татварын хувьд орулж байгаа эднэр гээд энэ чинь мэдэн мөрөнгө төлбөрийн залтууд ил хэрэгжүүлээ яваад байна. Дээр нь эдийн засаг өсчихөө одоо албадгаар хөрөнгө оруулалтын таатай орчинд бий болцсон байна. Тий, зөвхөн одоо бид 19 онд 3.2 их 80 төгрөгний хөрөнгө оруулалт хийж байна. Энэ бол том бүтээн байгуулалттай ажил. Магадгүй сүүлийн жилүүд хийгдээгүй том бүтээн байгуулалттай ажил гээд эдийн засаг санхүүгийн чиглэлийн ажлууд бол тунд ажиггүй явж байгаа юм. За энийг одоо бие бол энэ сүүлийн үед өрнсөн үйл явцуд бол нийгэмд энэ шударга ёсыг тогтоох, ард иргэдийн энэ шударга ёсны хүсэмжлэлт хариу өгөх зайлшгүй шаардлага байна. Иргэдийн зүгээс бол одоо энэ улс төр бизнесийн томоохон бүлгэллүүд бий болоод энэ бүлгэллүүд маань ер нь одоо эрх мэдлийнхэн тав байдлыг ашиглаж таг юм их болчлаа гэдэг юм шүүмжил мэш байдаг байхгүй юу? Тэмчээс энэ дээр бол би их том хариу цохилт өгсөн юм үйл явдал болсон гэж бодож байгаа. Тийм. Одоо бол ингээд энэ сошиал орч төр хэвлэл мэдээлэл хэрэгслэр явж байгаа юм харахад бол энэ шударгасны хүсэмжлэлийн төлөө явж байгаа зүйл байгаа даа. Тэгэхгүй л хэдэн эрх мэдлэлтэй хүмүүс байгалийн баялагийг тэнцвэргүй авч чадар түмний ядуурад аж болохгүй байхгүй юу? Тийм учраас энэ бол нам доторх одоо гацаа хоорондын хэрүүлэхээс илүүтэйгээр энэ шударга ёсны төлөө хийж байгаа үйл ажиллагаа юм гэж ойлгол би зөв болов уу гэж ингэж бодож байгаа юм. Ингэчиж одоо ойлгож байна. Сүүлийн үеийн үйл явцууд та нар бол одоо 49-ийн хувийг бид нар чинь ард иргэдтэй эзэмшүүлгийг шилжчихэл 3 жил болох гээд байна шүү дээ. Гэтэл энэ ерөөсөн иргэж өгдөггүй. Тий. Харин эсрэгээрээ болоод байдаг. Тийм учраас бол энэ шударга ёс юмны төлөө хийсэн юм тэмцэл байсан юм а гэд хэлчих бол шударга ёсөд тэмцэл байсан юм а гэд хэлчих бол болох уу гэж ингэж бодож байгаа юм. Эрдэнтийн 49 хувтай холбоотой асуудлаар бас чамгүй үйл явц өрнөлөө. Зүгээр та энийг хөвгшөний хувьд юу гэж харж байна? Үнэхээр зөв үйл ажиллагаа байсан. Яг бид нар чинь 16 оны 10 сард шийдвэр гаргацсан шүү дээ. Ямар шийдвэр гаргасан гэхээр Эрдэнтийн 49% үйл ажиллагаа хууль бус болжээ. Үүнийг ард түмэндөө юу буцааж төрд худалдаж аваа. Тэрийг одоо өмнө нь авсан зээл, бондоос авсан зээл, төсвөөс авсан зээл, банкнаас авсан зээлийн хүрээнд суутган тооцох замаар шийдвэрлэе гэд их хурд шийдэ гаргацсан байхгүй юу. Гэтэл тэрнээс хойш одоо 3 жил орчин болох гэж байна. Нөгөө юу нь явдггүй, хэрэгжилтэнд байдаггүй юм л болчиход байгаа. Тэгмээс бол их хурл нэг шийдэ гаргацсан учраас бол энэ их хурлын гаргасан шийдвэрийг хууль юу дээд хяналтын байгууллага буюу үндсэн хуулийн цэц зөв шийдвэр гаргасан байна гэж шийдвэр нь дүгнсэн. Тэгм учраас бол энийг л хэрэгжүүлэх ёстой гэж бодож байгаа. Их хурл нэг шийдвэр гаргацсан. Үндсэн хуулийн цэцтэрийг зөв гэж дүгнсэн. Тэгэхээр энэ яг одоо хууль зүйн дагуу юм байна. Харин одоо энэ хууль бус үйл ажиллагаа урд нь засах ёстой гэдэг. Энэ дээр бол сүүлийн үеийн засгийн газраас авч байгаа арга хэмжээ харин шуурхай ийм арга хэмжээнд авч хэрэгжүүлж байна. За яг хуу энэ хууль хяналтын байгууллагын үйл ажиллагааны зарим нэг дагуултал байхайг бол үүсэхгүй. Гэхдээ хууль зүйн хүрээндээ засах, өөрчлөх, сайжруулах юм бол маш олон байгаа. Нийгэм шударга ёсыг тогтоохын төлөө за тогтооё гэдэг ийм урайлгоцсон одоо нүүрэн дээрээ ярьсан мөртлөө их хурлын гишүүд нь өөрсдөө эрх мэдэл албан тушаалаа мургуулан ашиглаад баялаг бүтээгчдийн одоо тэр жидүүгийн мөнгийг зохион байгуулалтаар авцсан. Энийг нь их хурл нь хамгаалаад үлддэг гишүүдийнх нь бүрэн эрхийг төдгөлзүүлээгээд хуулийн байгууллагаас оруулаад ирэхээр хамгаалаад үлддэг нэг ийм асуудал байгаад. За энэ бол төртөө тэргүй нийгэмд одоо олон нийтийн төрөлсөг маш ихээр хүргэсэн. Үнэхээр тэр гишүүдийн бүрэн эрхийг төдгөлзүүлэх шаардлагагүй гэж яагаад олонх үздэг юм. За олонх одоо яг уу 5 гишүүний асуудал ирэхдээ. Эхлээд 1 дараа нь 4 гишүүний асуудал. За нэгдүгээр тул манайх чи их хурлын дотроо олон дид тороод байна. Энэ дотор халдшгүй хэлний дид тороо гэж байна. Их хурлын гишүүний
одоо тэр үйлдэлсэн гээд байгаа хамаарал бүхий гээд байгаа тэр үйл ажиллагааны талаар үзэх, судлах, танилцах юм дээр тороогой. Энэ хамгийн манай парламентт олон жил суусан 5 гишүү байдаг л та. Ямдарж байгаа дарагна. Лүндэ ажилтсан гишүү, улаан гишүү, их төвшин гишүү, ямаа их болт гишүү гээд. Энэ 5 судалж үзээд хэрэг материалтай танилцаад яг өнөөдрийн байдлаар бол төсөлцүүж шалгах шаардлага алгаа. Төтгөл зүйлэхгүйгээр шалгах тийм шалгах боломж байна гэж түгэлт гаргасан. Тэгээ их хурл нэгэнд нөгөө танилцах хэрэгтэй хүмүүс нь ийм түгэлт гаргаж яхад бид нэр энэ эсрэг түгэлт гаргах боломжгүй юм байна гэж үзсэн. Нөгөө талаасаа ер нь гадаад орнуудын парламентын туршлага байд юм байна. Олон одоо манай сонгогдсон гишүүд ч ярьж байна. Тийм туршлага байна. Ер нь яг их хурлын гишүүн бүрийн эрхээ хэрэгжүүлж байгаа явцад гэмтрэлт холбогдох юм бол хэргийн төтгөл зүйлчдэг бүрийн эрхэн тусгаар шалгадаг. Бүрийн эрхтэй байна үед чинь сонгогчдыг төлөөлж байгаа байхгүй юу? Жишээ бид нэр өнгөрсөн жил гантлаг гэж гишүүнийг гаргацсан. Өөрөө ч байгаагаараа л гаргацсан. Одоо хинтий сонгогчд тэр 40 дуу төрөхийн жил гар болж байна. Төлөөлөл байхгүй. Тийм л болчиход байгаа байхгүй. Тийм учраас цаана заавал нэг төлөөлөл байд юм а. Том тойрог байд юм а гэдгийг бас бодох хэрэгтэй юм шиг байлээ. Тэгвэл гол үндэслэл нь бол нөгөө алшгүй байдлын дитроны гишүүдэн гаргасан саналыг дагуу их хурл шийдсэн. Өмнө нь ч гэсэн олонч парламентаар хурлын гишүүний бүрэн эрхийн асуудал зөндөө л олон яригдсан байлээ. Тэр үед нь ч гэсэн парламент яг л ингээл хаваад үлдчихсэн юм байлээ. Үндлээ гишүүнийг 2-3 удаач орж ирж лээсэн юм байлээ. Тэгтэн яг ингээл их хурл та нар бүрэн эрхэн дуусна дараа шалгаа. Энэ чинь бүрэн эрхтэй үед нь шалгахаар төтгөл зүйлчхээр цаана нь одоо сонгогчдын эрх шиг асуудал байдгаа гэж. Тийм асуудал байгаа учраас л одоо их хурл тэгэл халдшгүй бидний троныхоо саналын дагуу асуудлыг шийдсэн. Тэрнээс өмгөөлөл хамгаалал хэрэгээ цуталгаад байгаа юм байхгүй юм чинь. Бүр эрхэн дуслаа шалгахын чөлөөт шүү дээ. Өмнө нь жисэн тохиол зөндөө би улсын их хурлын гишүү Батбаяр зөндөө хитэдэн гишүүний асуудлуудыг ингээл хилцчихсэн юм байна лээ. Зүгээр өнөөдөр л нөгөө нэг асуудалтай холбоотойгоор олон гишүүний асуудал орж ирээд байгаа хэрэг л анхааралтай байгаа болохоос биш. Өмнө нь ийм асуудал зөндөө л яригдаал хилцээл ингээл явж ирсэн юм. Ахаад бас 5 гишүүний нэр яригдаад эхэлсэн. Аврын чуулганд одоо прокурор оруулж ирнэ гэж. Ер нь бол ахаал аваад үлтгэл юм байна гэж ойлгоод байгаа. 23 гэж нэг яриад ахын 30 гэж нэг яриад ах ер нь. Одоо аль тоон үнэн болж таарч. Энд хэдүүгээс юм гавсан. Би бол одоо яг та нартай л ижил мэдээлэлтэй. Яг л одоо та нарыг ярьж байгаа. 30 юм уу 23 мэдхгүй. Зүгээр одоо хэвлэл гэж бичээд байгаа юм. За яг зүгээр их л сайн тогтоолцолт бол доо. Нэгдүгээрт бол одоо гишүүд яг өөр авч үгүй юу? Ашиглаж үгүй юу? Тэр нөгөө мөнгө угааж үгүй юу? Зорилттой бас ашиглаж үгүй юу гэдгийг л сайн үз шалгах хэрэгтэй бол доо. Хамрал бүхий компани гэл нөхөрийг оруулаад ирсэн юмнууд ч байж л байгаа. Олон юм байгаа. Гэхдээ бид үнсэлгүй юм оруулах гэж шилж байгаа юм биш. Ер нь бол л сайн л үцгэл зүйл асуудал. Тэмч одоо бол тэр 5 гишүүний тухайн асуудлыг бол бивэл мэдэхгүй байна. Их хурлын дагуу өнөөдрийн байдлаар яг одоо өргөн баригдсан бол байхгүй л байна. Ер нь энэ жидүүг асуудал аль нэг тал нь гарах хэвээр. Одоо урдсан шиг хэлэлцээд үнэхээр байна уу байхгүй юу гэдэг нь. Тий. Аа нөгөө талаасаа бол бүрэн эрхийн төтгөлзүүлэхгүйгээр эдгээр шалгаад бариад хэрэгжүүлээж явах боломжтой шүү дээ. Тийм тохиолдол өмнө зөндөө байсан юм бил. Одоо манай ерөөсөд намын дараа хөрлсгүй байхад нь төтгөл зүйлээгүй шүүх шийдвэр гаргаж ял өгч лээсэн тохиолдол байт юм лээ. Тэгэхээр энэ бол байдаг практик байхгүй юу тий. Заавал тэгэл их хурл оруулж ирэл буж өнүүлээд бахан улс төр болгоод л тэгэл хувь гишүүн улс төрийн намын нэр хүндээ талдаал байх шаардлагагүй байхгүй л гэж бодож байна. За бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Танай цаашдаа ажилт амжилт. За баярлалаа. Арланд бас үзэгчтэй охинд баярлалаа. Манай өдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хурлын Монгол ардын намын бүлгийн дараг тогтсон гэж болцлоо.